Сайн байцгаана уу, та бүхэндээ өдрийн мэнд дэвшүүлье. Өнөөдөр Солонго мэдээллийн төвийн нэвтрүүлгийн хойморт нэгэн хүндтэй зочин морилон цаатаад байна. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан, дуучин Даваасүрэнгийн Отгонжаргалыг оройн учирсан байгаа. Тэгээд юуны өмнө цаг зав гаргаж бидний урилгыг хүлээн авсан танд баярлалаа. Эхлээд манай уншигчдад мэндчилэх үү. За, сайн байцгаана уу. Тэгээд ийм сайхан студид бас ийм сайхан Солонго хэмээх бас нэртэй алдартай ийм сайхан сонин мэдээнийхээ хойморт бас орон залж одоо ийм сайхан боломжийг олгосон та бүхэндээ маш их баярлалаа. Үзэж байгаа үзэгчид, сонсогчдод бас энэ сайхан үдшийн амар амгаланг одоо айлтган мэндчилье. Баярлалаа. Ингээд за сүүлийн үед сонин юутай ямар уран бүтээл дээр ажиллаж байна? Одоо энд ямар ажлаар ирсэн байгаа? Бас энэ тухай танилцъя. За, тэгээ. За, тэгээд энэ сайхан Хөх хотод бас ирээгүй 4 жил болчихож тэгээд ерөнхийдөө уран бүтээлээ бас нэг олон одоо ихээр нь биш чанартай яг өөрийн мөн чанараа одоо илтгэсэн тийм сайхан цөөхөн хэдэн сайхан уран бүтээлүүдийг бас хийлээ. Тэгээд одоо миний хувьд бол Монгол туурхтан, ястан туурхтан ардын болон богино уртын дуунууд, ардын дуунууд болон богино уртын дуунууд, бэсрэг уртын дуунууд дээр бас ийм сонгодог хэлбэр рүү нь хувиргаж ийм цоо шинэ тийм дуулаачийн жанр гэж хэлж болно. Одоо тийм урсгал чиглэлээр бас уран бүтээлээ тойруулж байгаа. Тэгээ энэ илүү сонирхолтой байх юм болов уу бас надаас хойш дуулах дуучдад, залуу одоо уран бүтээлч дуучдад те мэргэжлийн дуучдад бас маш том сургалтын бас арга барил болох юм болов уу гэж бодож байгаа. Үүднээс яг энэхүү төсөл дээр бол ажиллаад бас нэлээдгүй жилийн хугацааг бас үдэж байна. Тэгээд энэ чинь ингээд яг ингээл хийчихээд л бодонгуут хийгдчихдэг тийм зүйл биш. А нэг дуу гэхэд чинь 4 юм уу 5 6 жил 6 жилийн туршид ганцхан дуу гарах жишээний юм тохиолдлууд миний уран бүтээлд аягүй их байдаг. Тийм учраас их цөөхөн мөртөө чанартай уран бүтээл тойруулдаг да. Тооны олон бол чухалчилдаггүй тий. Тэгэхээр ингээд аймар их нэг дуун дээр аймар их хөдөлмөр гаргаж ажилладаг гэхээр ер нь таны дуулсан дуунууд за тэгэхээр өмнө одоо миний ээж тэмээчин ч юм уу, хун галуу ч юм уу, одоо энэ дуунуудыг одоо аймар олон уран бүтээлчүүд хүмүүс бас дуулдаг байсан шүү дээ. Гэхдээ та дуулаад л аймар одоо хүний сэтгэл төрөж байна гэхээр таны цаад талын дээр хөдөлмөр харагддаг байхгүй. Тэгэхээр энэ уран бүтээл гэдэг имийг одоо мэдээж одоо хөгжмийн зохиолч, одоо үг аялгуу тий дуучин гэж хүмүүс бүгд хамтарч бүтээж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь одоо энэ хүн дуулаад хүний сэтгэл төрөж байна, тэр хүн дуулахаар бас хүний сэтгэл төрдөггүй ч гэдэг юм уу. Тэгэхээр тэр шиг дуучин хүн яг одоо энэ уран бүтээлийн одоо их олонний сэтгэлд хүрэх гээд их хэр их хувийн гавьяа гаргадаг байна даа. Та юу гэж ойлгодог вэ тэрийг? Одоо ингээд сүүлийн үед анзаарахаар уран бүтээлч нар илүү нөгөө уран бүтээлээ яаж хийх үү гэдгээ аргаа олохгүй байна уу? Эсвэл жоохон юм хийсвэр хуумгай ч юм уу хандаад байна уу, би сайн мэдэхгүй байна. Аа, миний хувьд бол юм уу бидний үед гэх юм уу тийм. Одоо бид нар чинь бас мэргэжлийн дуучид яг сургууль номын олон жил сураад төгссөн маш олон том том уран бүтээлчтэй хамтарч ажилласан. Тэгээ тэр бүх хүмүүсээс суралцаад мэдээд сураад хараад явж байхад болвол хуучин бол дуу гурван жигүүртэй гэж ярьдаг байсан. Хөгжмийн зохиолч, яруу найрагч, дуучин гэж. Одоо бол дуу би бол гурван жигүүртэй гэж боддоггүй. Дуу бол маш олон жигүүртэй. Маш олон хүмүүсийн хүчин зүтгэл, оюун сэтгэл, хөлс хүч, оюун ухаанаа уралдуулан барим тэр ажиллаж байгаа тэр бүх юмнаас л нэг дуу, ганцхан дуу төрдөг. Гэхдээ тэр дууг тэр олон хүмүүсийн хүч хөдөлмөр, оюун сэтгэл тэр бүх юмыг уралдуулж гарч байгаа дуу бол өнөөдөр үнэхээр бас үзэгчдэд яг тэр бүгдийг агуулснараа хүрч чаддаг гэж би боддог. Ардын дуунууд бол угаасаа нөгөө түүх домогтой учраас өөрөө асар өндөр ёс суртахуунтай, соёлтой, зан заншил уламжлалтай, өв соёлтой, өв соёлоо тээцэн. Тэгээ гайхамшигтай тийм философитой дуунууд байдаг. Тэгэхээр тэр бол угаасаа нөгөө судалж байхад л энэ хөгжмийн найруулга ийм байх ёстой юм байна, домгоороо тийм байна, түүхээрээ ийм юм биш үү. Ийм ийм хугацаанд ийм ийм одоо амьдралыг туулж, ийм ийм нийгэм цаг үе, ийм ийм улирлуудыг туулж одоо өнөөдөр хүрсэн ийм бүтээл биш үү гэдгээрээ хөгжмийн найруулгууд тэс өөрөлдөн явчихдаг. Гэхдээ яг хуу би бол илүү бүтээл талаас ажиллах дуртай. Ямар нэг зүгээр нэг энгийн нэг ингээд нэг хүний сонсоод өнгөрчдөг дуу гэдэг ч юм уу, сонсоод өнгөрчдөг нэг юм бүтээл гэдэг ч юм уу тэгж хийхийг хүсдэггүй. 20 дугаар зууны бүтээлүүдийг одоо Монголд дуулж илээ шүү дээ. 21 дугаар зуунд тий. Миний ээж тэмээ чинь миний дуу чинь дуулаад байгаа бүтээл чинь 20 дугаар зууны бас суут бүтээл шүү дээ. Тэгэхээр 21 дугаар зуунд би дуулж байгаа гэдэг чинь 22 дугаар зуунд магадгүй миний 21 дугаар зуунд уран бүтээлч нартай хамтран зохиож бүтээж дуулсан дуу 22 дугаар зуунд та бид нар хүүхдүүд бас үргэлжлүүлээд өөрсдийн гэсэн стил жанр тий өөрсдийн гэсэн урсгал тэр төрлөөрөө бас дуулаад явахыг үгүйсгэхгүй шүү дээ. Ээж. Хэзээ рүү одоо ээж юм уу аавын дуу эх орны тухай дуунуудад сэдэв дууссан. Яаж ухаж олж гэх нэ бид нар одоо өмнө зохиогдсон тэр сайхан бүтээлүүдийг гүйцэхээр хэмжээний тийм бас сайхан бүтээл зохиоход хэцүү шүү дээ. Ер нь юу хэцүү тий. За үе үеийн залуучууд ер нь одоо үе үеийн тийм нэг урсгал дуу гэж байдаг шүү дээ. Гэхдээ сүүлийн үед бол ингээ хараад байхад ер нь залуучууд ч гэсэн ямар ч насны хүмүүс ер нь ардын дууг дахиад сэргээж дуулахыг аймар их хүлээж авч байгаа. Тэгэхээр та бас сая сүүлийн үед ардын дуунуудыг бас дуулсан. Тэгээд одоо ер нь одоо Өвөр Монгол Баяннуур нутгийн Хуун галуу ч гэдэг юм уу эсвэл барга ардын дуу Үхэр Төйтнөөс та дуулсан байсан тий. Тэгэхээр ер нь нутаг нутгийн дуунуудыг ингээ та өөрөө дуулж үзэхээр ер нь Монгол дуул юм чинь адилхан хөг аялгатай байдаг уу эсвэл бас нутаг нутгаасаа шалтгаалж өөр өөр байдаг уу? Тийм, одоо ингээл их гоё сэдэв бас наадах чинь. Одоо ингээл харж байхад би яг ингээд судалгаа хийгээ. Одоо миний судалгааны юмд бол байгаа л да уран бүтээлүүдэд судалгаанд. Энэ чинь би аймар олон жил аймар одоо аймар гэж хэлэх чинь ёстой болохгүй шүү дээ. Ер нь бол маш олон жил судалгааж одоо Заян наваа ингээ буриад ардын дуу байгаа. Эрдэмтэд бол 800 жил юм уу 1200 жилийн өмнө зохиогдсон гэж хуваагдчихдаг байхгүй юу? Нэг хэсэг нь 800 жилийн өмнө зохиогдсон гэж яах зарим хэсэг нь энэ бүтээл бол 1200 жилийн өмнө зохиогдсон гэдэг ингээ маргадаг. Тэр дуунаас ингээд авахуулаад байж байхад ерөөсөө л ямар амьдрал үзсэн, ямар зовлон туулсан, яаж жаргасан гэдгээс л тэр дуунууд тэс өөр бол явчихдаг. Тэгэхээр тэндээс шүү дээ одоо энэ настан одоо чи халх гэх юм уу, буриад гэх юм уу, торгууд гэх юм уу, үзэмчин гэх юм уу, дайрганга гэх юм уу, хотон гэх юм уу те. Тэр ингээд урианхай гэх юм уу тийм үү. Эм дуунууд чинь ингээд дуунаасаа энэ амьдрал энэ ард түмэн чинь яг ингэж бас зовж исэн ард түмэн биш үү? Эсвэл дайны хуйлд ингэж нэрвэгдчихсэн, эсвэл хэлмэгдчихсэн, эсвэл ингээд одоо бас жаргаж исэн их сайхан тийм бас айхтар зовж бас айхтар зовлон бас багатай биш үү гэдэг чинь бол яг бүр дуун дээрээс гараад ирдэг. Тэгээд би ингээл анзаарч байхад яг төв халх Монгол дуунуудаа гэхээс илүү яг ястан юм ястангуудын ингээд тархан суурьшсан юм, тараад суурьшсан юм ястангуудын дуунууд илүү гоё аялгаутай, илүү тэр амьдралын мөн чанар тэр яг жинхэнэ тэр зүрх сэтгэлийн гүн рүү орж чаддаг. Тех мөртөө тэр бүр ингээ оюуны асар өндөр юм нэг юм хэллэг яруу найрагтай. Айхтар тийм нөгөө мушгиралцсан арслантай юм зурагтай эрээн цонхор авдарны нүүр шиг биш мөртлөө шүлэг нь тийм биш мөртлөө ямар гайхалтай бүр энгийн хэдхэн мөрөн тэр бүх амьдралыг багтаачихсан тэр түүхийг багтаачихсан тийм шүлэгтэй дуунууд маш их байдаг. Тэгээд ихэвчлэн тэгээд миний уран бүтээлээ чи одоо ганц бас сонгоод байгаа шалтгаан яг төв халх гэхээсээ илүү ийм судлаж ястан туургатан ийм ястангуудынхаа дуунуудаас илүү дуулах нь бас гоё юм байна гэж бодоод байгаа. Тэгэхээр яг хуу яг ингээд энийг нэг амтлаад юм уу нэг мэдрээд одоо урлагийн хүн бол бас орвол бас их гоё. Одоо тэгээ бас амтанд нь орчихсон мэдрээд бас ухаад ингээд өшөө бүр цаана нь ямар гоё эрдэнэс байна гэдгийг хайгаа явж байгаа хайгуулчид манай уран бүтээлчид бас байна л да. Тэгээ тэрэнд нь бас миний хувьд айгүй олзуурхаж байгаа. А гэхдээ уран бүтээлээ хийхээ хажуугаар судалгааны явцад ямар түүх шас заншилтай байсан, юунаас үүдэлтэй гэдгээ бас ингэж гоё ил гаргаж ирээд бас тэрийгээ бас дараа үеийнхэндээ бид нар бас хэлж ярьж бичиж үлдээвэл бас илүү сонирхолтой гоё ах болов гэж бодож байна. Үндэстэн ястан нутаг ус гэж ярихаар та яг ямар ястан бэ? Таны нутгийг сонирхоод байна. Тий. Би болохоор би бол Баянгор аймгийн Заг сум гэж явдаг. Тэгээ Заг сумын яг өвөлд ястан. Тийм. Тэгээд манайханд ч өвөлдүүд бас их байдаг. Одоо манай Тангадын Галсан багш буюу Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын уран зохиолч аав ээж хоёр минь гэдэг дууны шүлгийг бичсэн Тангадын Галсан багш маань бол яг манай Баянхонгорын бас Загийн өвөлд. За би өөрөө одоо Загийн голын жараахай гэж ярьдаг. Манайхан бол Загийн голоос гарсан бүх одоо алдартай тийм хүмүүсүүдээ Загийн голын жараахай гэж хэлдэг. Тэгээд манай Мандухай Цацын тоглодог Сувд багш маань Сувд жүжигчин маань бас манай Загийн гол Баянхонгорын Загийн голынх. Тэгээ би бас Загийн гол. Тэгээд ястан гэвэл би өвөлд. Тийм өвөлдүүд гэхээр ч одоо яг л нөгөө ойрд л байгаад байгаа юм л да. Та чи өөрөө дуучин хүн хажуугаар нь бас жүжиглэжсэн тий Ану хотны дүр тоглож байсан. Тий, Ану хотны яг жүжиг биш кинонд тоглосон. Тэгэхээр та ер нь бас Монгол одоо яг жижигчүүн тоглосон. Тий, дуучин талдаа юу эсвэл одоо кино бүтээгтэр тал дээр алинд нь илүү хайртай вэ? Кино бол миний амьдралд хэвээ яг хувь тавилан л да яг миний амьдрал миний хувь тавиланд бас одоо хувь тавилан бэлэглэсэн одоо бас хамгийн сайхан тэр аз жаргалтай гайхалтай тийм аз завшаан. Ёстой л хувь тавилан юм даа кино бол миний амьдрал нэг л удаа байсан. Тэгэл тэр бол одоо тэгэл насан туршид минь байх байх, намайг өнгөрсөн ч гэсэн миний үр хүүхдүүд бас миний тухай тэр киног үзэх л байх тий. Одоо бол Монголд бол баяр ёслол, наадам, цагаан сар ер нь түүхэн тийм Монгол уламжлалт баяр ёслолоор ихэвчлэн гардаг. Тэгээ бид нарыг ч гэсэн хүүхэд байхад гарч ирсэн тэр гоё дээр үеийн кинонууд одоо хүртэл гардаг. Тэгээ би бодохоор бидний үр хүүхд миний ачцээ тэгэл бас гарах юм байна гэж боддог. Тэгээ тэр бол ер нь ганцхан миний биш л дээ. Манай гэр бүл, манай удам судрын хувьд бол энэ бол маш том тийм сайхан хувь тавилан тохиох байж тохиожээ гэж боддог. Тэгээд дууны хувьд бол угаасаа би нөгөө анхнаасаа л хүүхэд байхад л дуучин болно гэж мөрөөддөг дуучин болсон учраас хамгийн аз жаргалтай амьдралаас одоо хүртэж болдог хамгийн тэр сайхан бүхнийг би яг нөгөө тайзнаасаа уран бүтээлээсээ дуулж хамтарч ажиллаж байгаа уран бүтээлчдээсээ тэгээд тэрийг минь дандаа дэмжиж өгдөг гоё үзэгчд тэ сонсогч энэ хамт олноосоо дандаа мэдэрдэг учраас тэрнээс илүү амьдралд ер нь юунд шунах вэ гэдэг бас нэг бодол гарч ирдэг. Өөр одоо би бол уран бүтээлд илүү тийм гоё найруулгатай, ийм тансаг байх хэвээр, тийм гоё байх хэвээр гэдэг дээр л шунана уу гэхээс биш миний амьдралд өөр нөгөө эд материалын шунал гэдэг юм уу ямар нэгэн өөр зүйл ер нь байдаггүй шүү дээ. Айгуу сонин. Тэгэхээр миний сэтгэл ерөөсөө л энэ уран бүтээлийн дууныхаа энэ гоё энэ урлагийнхаа ертөнцөд их гоё ингээд бүр жаргаад амьдраад ингээд болчтой юм шиг байгаа. Өөрийгөө ингээл анзаарч байхад. За тэгэхээр ийм гоё уран бүтээлч хүнийг төрүүлсэн одоо ээжээс илүү бас багш бас их чухал байх ёстой тий. Тэгэхээр таны багшийн тухай сонирхоод байна л да. Яг зөв. Одоо нөгөө ингээл хүмүүс бас тэгдэг нөгөө би ингээл нөгөө нүүр ном дээр Facebook дээр ингээл пост оруулахаар оо энэ хүн чинь ээж нь биш багш нь байсан юм уу гэдэг байхгүй юу. Тэгэхээр би нөгөө багшийгаа бас айгүй их ээж шиг ингэж хүмүүст миний ээж гэж андуурагдахаар их л гоё постлдог юм байна л да. Тэгээд үнэхээр би бол бас ингээд ээжигээ эцэг эхийгээ шүтдэг. Тэгээ би багшийгаа шүтдэг. Хүний бол шүтэх ёстой гурван эрдэнэ нэг бол ялж аргагүй багш юм гэж боддог. Тэгээд үнэхээр би өнөөдөр Ичээ Орлоо багш Монгол улсын ардын багш тий Монгол улсын гавьяат жүжигчин дэд профессор соёл урлагийн сургуулийн хүндэт ийм гайхамшигтай манай багш дуурийн ийм алтан үеийн ийм од дуучин. Тэгээ би Ичээ Орлоо багшийнхаа бас шавь болоогүй байсан бол өнөөдөр магадгүй би өөрхөн яг энэ сайхан солонго мэдээний энэ сайхан студид энэ сайхан хойморт хүрэлцээрээд би бас ярилцлага өгөөд ингээд сууж явахгүй байсан байхаа гэж бодож байна. Тэгэхээр миний амьдралын амжилт бүтээл, энэ сайхан дуулах, одоо уран бүтээлээ сайн хийх, сайн чанартай бүтээлч болох ёстой гэдэг бүх тэр одоо зарчим, тэр бүх үүрэг хариуцлага, тэр бүх сэтгэл зүй, тэр бүх зүйлийг л миний багш одоо 6 жилийн туршид соёл урлагийн сургуульд Ичээ Орлоо багшийн шавь гэж Ичээ Орлоо багшийн удирдлаган дээр суралцж байхад бидний бүр яс маханд нь ингэж миний багш одоо шигтгэж суулгаж өгсөн юм шиг байгаа юм. Би одоо тэгээд тэрэнд нь маш их баярладаг. Тэгээ миний багш ч одоо 80 хүрж байгаа их өндөр настай. Тэгээд дашрамд бас хэлэхэд миний багшийн шавь бол бас танай энэ сайхан Хөх хотын улаан театрт хосол дуучин хийж гэн. Гэрлээ гэдэг их сайхан дуучин байна. Одоо энэ багшийн их сургуулиудад бол дандаа дуулаачийн багш нар хийж байгаа. Их олон гоё өвөр Монголын шавь нартай. Аа нэг Ван Хун Ян гэдэг одоо нэг их цэвэр хятад шавь нь бол сая Шанхайн дуурийн театрын яг гослол дуучин болсон. Тэгээ гослол дуучин болоод Ван Хун Ян бас багш дээр ирж мөргөөд явсан. Тэр их гоё миний багш бол ёстой олон орны шавь нартай. Тэгээд багшийг маань бол одоо өвөр Монголын дуулаачийн чиглэлийн яг сонгодог дуулаачийн чиглэлээр суралцж байгаа дуучид уран бүтээлчид бол бүгд маш сайн мэднэ. Тэгээд ийм сайхан гайхалтай багшийн шавь. Тийм. Тэгээд одоо бас багшийгаа бас ярих одоо энд хүрэлцэн ирээд бас ярьж байгаад бол их таатай шүү дээ. Яагаад гэхээр одоо яг ингээд үзэж байгаа үзэгчдээс бас багшийн маань шавь нар бас нэлээдгүй олон байна байх гэж би бодож байгаа учраас. Би ер нь одоо таныг нөгөө урд нь дууг сонсоод ингээд харж байхдаа болохоор их ганган хүүхэн те. Тэгээд ч гадаад төрхөнд аймар их анхаардаг юм шиг санагддаг байсан байхгүй юу. Гэхдээ нөгөө сая ингээ хоёул ингээ яриад суугаад байхаар чинь бас жоохон өөр мэдрэмж ороод байна л да. Тэгэхээр та ер нь уран бүтээлч хүмүүс одоо гадаад төрхөн дээр ялангуяа эмэгтэйчүүд одоо бас юу гэж боддог вэ? Эмэгтэй хүн заавал одоо гадаад төрхөн гоё ганган явах ёстой гэж боддог. Эсвэл ингээ дотроо л их мэдлэгтэй одоо мэдэлтэй ухамсартай байхаар болчихно гэж боддог. Үгүй тэгээд одоо хүн болгон ч өөр шүү дээ. Яг би одоо энэ дэлхий дээр ганцхан би л болж төрсөн шүү дээ. Өрхөн бол ганцхан өрхөл болж төрсөн тий. Тэгэхээр тэрэн шиг хүн хүний одоо яаж бие авч явах, яаж ганган байх, яаж сайхан байх, дотроосоо сайхан байх юм уу, гаднаасаа сайхан байх юм уу, эсвэл хоёуланг нь сайхан байх юм уу гэдэг чинь өөрөө бас их хичээл зүтгэл орно шүү дээ. Тэрийг бол би таахгүй ерөөсөө мэдэхгүй шүү дээ. Тэгээ би бол миний хувьд бол илүү тайван амгалан амьдрахыг хүсдэг, илүү. Тэр нөгөө ямар нэгэн байдлаас болж тэрнээсээ өөрөө нэг юм ядарсан, залхсан, ингээд нэг юм эгдүүцсэн юм нэг таагүй юм шиг мэдрэмжийг авахгүй байхыг илүү хичээж амьдардаг. Яг ганган уу гэвэл би ганган биш. Тий, одоо ингээ харж байгаа бах тий. Миний одоо хамаг байдлаараа гангалцсан байгаа л энэ. Тэгэхээр бол яг ганган гэвэл би бас ганган биш ээ. Тэгж гангална гэдэг нь яг миний бас яг нэг юм хийж чаддаг зүйл бас биш юм шиг байгаа. Тэгтээ би бол уран бүтээлээр илүү ганган байхыг хүсдэг. Тийм, тэгээ гангандаа бүр миний уран бүтээл маш тийм үнэтэй. Одоо diamond гэж ярьдаг шиг, алмаз гэж ярьдаг шиг тий. Очир эрдэнэ алмаз гэдэг шиг тийм гоё үнэтэй, тийм гоё ганган байгаасай л гэж хүсдэг. Тэрийг бол би уран бүтээл дээр илүү хийхийг хүсдэг. Гэхдээ таны дуунууд бол угаасаа л diamond хүрч чаддаг тийм гоё дуунууд байдаг. Тэгэхээр уг нь тантай одоо аймар олон юм дээр ярьж зөндөө асуултууд ингээд асуумаар байдаг. Гэхдээ нөгөө таны нөгөө ажил чинь аймар араас чинь хөөгөөд байгаа учраас бас таны их завыг цагийг авлаа. Тэгээд зүгээр зүгээр. Тэгээд их сонирхолтой гоё юм. Манай ярилцлагын юм хойморт ирсэн дээр маш их баярлаж байна. Тэгээд ер нь одоо миний асуугаагүй үлдээсэн гэхдээ яг ингээ уншигчдад хандаад яримаар байдаг тийм зүйл юу байдаг вэ? Тийм зүйл үү? Би бас одоо ингээл яримаар байж яг чам шиг тийм олон асуултын нэг шиг бас зөндөө сайхан юм яримаар л байна. Тэгээд би бол 11 жилийн туршид яг одоо энэ өвөр Монголын өөртөө зогсох орон те одоо ингээ Хятадын бас зарим хотуудад тоглолтоор ирж ирсэн байна. Гэхдээ ямар тодорхой цаг хугацаанд бол байнга биш ч гэсэн ер нь жилдээ нэг 5 6 удаа ирж тоглодог байсан байна. Тэгээ бодохоор их гоё. Яагаад гэвэл та бүгдээс суралцах бас маш их зүйл бид нарт байдаг. Ямар нэгэн байдлаар их гоё тийм нээлттэй шинэлэг ер нь бас их бид нар бас маш том шинэ ертөнц шүү дээ. Тэгээд их зөндөө олон сайхан зүйлийг та нараас суралцдаг байж, сурсан байж. Тэгээ энэ 4 жилийн хугацаанд бас их саналаа. Тэгээд санадаг л юм байна. <laughs> Тэгээд 4 жилийн дараа 19 би хамгийн сүүлд 20 оны 1 сарын 13-нд ирж ирсэн. Тэгэл буцаж байсан л даа. Тэгээд одоо ингээд бодохоор айхтар одоо нөгөө бас илүү ч одоо нэг юм байшин барилга ихтэй ч болсон юм уу гэмээр ч юм шиг зам аргуу ихтэй болсон юм уу гэмээр юм шиг. Хуучин ингээл аюу хүмүүс ингээл гудамжинд тааралддаг байсан чинь нэг л цөөхөн хүнтэй би зөргөдөж байгаа юм шиг нэг ийм мэдрэмж надад төрсөн. Гэхдээ яг хуу ингээд хэзээд ч хаана ч ганцхан юм биш шүү дээ. Монголд ч гэсэн, онгоцонд ч гэсэн, өөр газарт ч гэсэндээ тий. Бас өвөр Монгол ахан дүүстэйгээ тааралдах их сайхан байдаг. Яг нэг ийм ах эгч найз нөхөд 10 жилийнхаа ингээ хүүхдүүд угуул их сургуулийнхаа ингээд хамт сурдаг суралцагч нартайгаа тааралдаж байгаа юм шиг нэг тийм юу гоё дотно мэдрэмж төрдөг. Одоо хамгийн одоо хэлэхийг хүсэж байгаа нэг зүйл нь хүн болгон эрүүл байгаасай гэж хүсэж байна тий. Эрүүл энх байна гэдэг бол тэр сайхан мөрөөдөж байгаа, хүсэж байгаа, зорж байгаа бүх юмдаа хүрэхийн хамгийн том эхлэл, хамгийн том үүд хаалга тэр шат. Тэгэхээр хүн болгон гоё эрүүл байгаасай, хүн болгон бие биенээ хайрлаж хүндэлдэг байгаасай, гоё зөв бодолтой байгаасай, тэгвэл амьдралтай энэ дэлхийн ертөнц чинь тэр чигээрээ гоё гэрэлтэй, аюу гоё болчих штэ. Тэгээ тэрийг би хүн болгонд хэлэхийг хүсдэг. Тэгээ би одоо бас ингээд ярилцлага өгөөгүй ямар нэгэн телевизийн ийм ярилцлага юм уу, сонин сэтгүүлийн ярилцлаганд ороогүй үнэхээр бас аягүй олон жил болжээ. Тэгээд Монголдоо ч гэсэндээ бас хэрийн барагта ороод байдаггүй. Тэгээд та бүхнийхээ энэ сайхан ярилцлаганд орсон ч сэтгэл их хөдөлж байна. Маш сайхан байна. Тэгээд эрүүл энхийн дэгдэг л бүх хүмүүстээ одоо энэ сайхан солон мэдээний одоо үзэж байгаа бүх сайхан үзэгчдэдээ одоо хүргье. Тэгээд эрүүл хүн бол юу ч бүтээж чаддаг. Эрүүл хүн бол аз жаргал, амжилт бүтээл тэр сайхан бүгдийг бүтээж чаддаг. Баярлалаа. Зорьсондоо хүрч чадна гэсэн үг шүү дээ, тий. Тэгээ хүүхэд болгон эрүүл байгаасай, настан болгон эрүүл байгаасай, залуучууд ч гэсэндээ эрүүл эрч хүчтэй байгаасай гэж л хэлье да. Тий. Угаасаа миний хүсдэг ганц л зүйл. Аа, баярлалаа. Тэгээ таны бие эрүүл энх байгаасай. Тэгээд уран бүтээлийн өндөр амжилт хүсье. За, маш их баярлалаа. Ингээд өндөрлөх үү? За тэгээ. Баярлалаа. Баярлалаа.